За энэ төр энэ холимог тогтолцоог бол дэмжиж байгаа. За тэгээд энэ намуу тусдаа хуулиудаа өргөн барьсан байгаа. Тоо нь бол ингээ гараад ирэх баг. За арчсан намын хувьд бол энэ холимог тогтолцоонд яагаад ард түмэн дургуй байдаг вэ гэхээр энэ хулгайч, авилгачин, муу нэртэй янз бүрийн юмд холбогдсон хүмүүсийг энэ листэнд бичиж оруулж ирэх гээд байна гэдэг ийм л асуудал ярьдаг штэ. Тэгэхээр арчсан намын хувьд бол ийм одоо листийг хийхгүй. А дээрэс нь энэ ард түмний донд одоо ингийн хэллэгээр бол хаалгаар гаргаа хийчихэр тооноор ороод ирэх юм гээд. Арчсан намын хувьд бол тооноор оруулахгүй, тооноо торлно. Тэ. Тэгэхээр ингэж бодож байгаа. Тэ. Энэ бол ингэхгүй бол нөгөө энэ аюу профессионал тогтолцоо оруулж ирж байгаа. Оруулж ирж байгаа юм чинь юу яагаад байгаа? Ард түмний донд нэр нь муудаад байгаа. Ийм асуудал байгаа. За энэ листэн дотор орж ирж байгаа улсууд чинь энэ мэрэгжлийн улсууд тодорхой секторын одоо төлөөллүүдийг оруулж ирнэ. Арц намын бодлого бол ийм, арц намын дарга лувс намын ган төмөрч гэсэн бас хэлж байгаа өгнөөдөд хэлж байгаа. Малчтын төлөөлөл, тарайланчтын төлөөлөл, багш эмч нарын төлөөлөл. За бүр мэрэгжлийн хуульч нарыг оруулж ирнэ. Бид нар саяхан энэ нийтийн сүлжээнд хүний эрх хамгаалах тухай хууль гэдэг дээр парламент өнгөнд орсон. Хөдөө орон нутагт ярьж ил энэ төрийн бодлого гэдэг юм чим туйлбарг болцсон юм уу гэд. Нэг гараараа болохоор энийгээ зөв зөв гэж ээ гэгэмнэ гэж баталчаад нэг хүн хориг тавихаар буцаагаад буруу гэж хүлээлгээд авчихсан. Энэ хууль чи устай муу хуулиуд батлаад байна гэсэн ийм одоо шөөмжл хэлж байна. Тэгэхээр энэ мэрэгжлийн мөнгөгүй хүмүүс орж ирч чадахгүй байгаатай нь холбоотой шүү дээ. Мөнгө бол тодорхой шалгуурт болчихсон сонгуульд нэр дэвшиж байгаа усуудын хувьд бол. Тэгэхээр энэ сонгуулийн зардал бууруулах дээр одоо бодиттой заалтуудаа тусгасан уу? Тусгаач ээ. Одоо хэвлэл мэдээллийнхэн гэхэд л одоо хэдэн жилд олох мөнгөө нэг сарын хугацаанд дотор олдог шүү дээ. Энэ бол бид нар сонгууль мэдхгүй шүү үнэн шүү дээ. Тэгэхээр энэ энтер дээр бол тодорхой заалтыг бол оруулмаар байна. За дараагийнх нь сонгуулийн ерөнхий хороо одоо энэ үнэхээр сонгуулийн ерөнхий хороо юм бол энэ эрх мэдлээ хуулиараа аваад ажиллаа хийгээч. Улсын бүртгэлийн ерөнхий газар гэдэг нэг даам гарцсан байгууллага. Тэд нар нэг юу нэрсийн жагсаалт гаргаад өгч яддаг, тэрүүгээр нь явж л байдаг. Тэрний сонгуулийн асуудлыг хариуцна гэж ингээд бүхэл бүтэн одоо тусгай эрхтэй төлөөллөлүүдэд сонгогддог сонгуулийн ерөнхий хороо бол одоо энэ ажлаа өөрсдөө авч хий. Тэр бүртгэлийнхэн бэлдэж өгөх юмнуудыг бэлдээл өгдөг юм байгаа ч тэрүүгээр нь тэрийг нь аваад өөрсдөө хариуцлага хүлээгээд энэ сонгуулаа бас хиймээр байгаамаа. Энэ зүйлийг бас хэлчмээр байна. Нэрсийн жагсаалтыг гээл тэгж нэсгийн хорооны нэг 2000 нэр гаргаж өгөөд нөгөөдхийн хүмүүс баахан газар давхарлаж өгөөд царцаа явуулж гин гэдэг шүүмжлэл байгаа шүү. Одоо альч банкны картаар ATM-с мөнгө авахд одоо давхарддаггүй шиг ийм нэг цахим Монгол, ийм Монголиа болцсон биз дээ. Тэгэхээр энэ асуудал дээр бас анхаармаар байна. За, тодорхой асуулт нь болохоор энэ санхүү бууруулах, ялангуяа хэвлэл мэдээллийн зардал бууруулах дээр ямар заалт орж ирсэн бэ? За, сонгуулийн хуудас ч одоо түрүү сонгуулийн ерөнхийлөгч дараа хэлээд байлаа бүр ингээд манайх боломжтой л гэдэг. За, энэ төрийн байгуулалтын байнгын орон дээр тоо нэмэгдэх юм ярьж байна. Нэмэгдсэн үед бол эн чинь бүр паник юм болно. Тэгэхээр одоо та энэ хуудасаа нэг иргэн хөдөөний нэг иргэн одоо уншид дуус хугацааг тооцож үзсэн үү? За, ажлын хэсэг хариулах нь хөдөлгөөнтэй юм шиг байна. Хин хариулах вэ? За, саргалтын холбоотой юм дээр Батэрт хариулах вэ? За. 85 дугаар микрофон өгье. За, сонгуулийн зардал, сонгуулийн сурталчилгааны арга хэлбэрийн нэг болох энэ радио телевиз ашиглаа сонгуулийн сурталчилгаа явуулах төр энэ хосолсон тогтолцоо хэрэгжилж байгаа энэ онцлогийг нь харгалзаж бас шинэ зохицуулт хийж өгсөн. Тэр маань юу гэх зэрэг үндэсний олон нийтийн радио телевиз бол эфирийнхаа цагийг нэр дэвшигчнээс тэгш хуваарлаад үн төлбөргүй сонгуулийн сурталчилгаа нэвтрүүлгийг явуулдаг. За, энийх нь тал нь бол яг сонгуулийн нам эвсэл зориулсан цаг байх ёстой гэдэг юм шинжилсэн зохицуултыг бол оруулж гисэн. За, энэ ямар учиртай гэхээр цэвэр энэ цаг дээр бол намууд мөрийн хөтөлбөрөөр бодлогын мэтгэлцэн хийх юм зохицуулттай. Энэ бол үн төлбөргүй явах юм шинэ юм зохицуултыг оруулж гисэн байгаа.
За. Яг нэмж харуулах юм болсон аа харуулт. За. Сонголын ерөнхий орон дарга харуулъя. 88 дугаар микрофон гөрөө. 83. 83 дугаар микрофон. За. За тухайн гишүүний асуултанд хариулъя. За урд нь болвол уртын сонгуулиуд дээр бол бид нар санлын хуудас болвол нэг талдаа тэгээд нэг 14 инч чинь ийм хэмжээтэй урттай ийм санлын хуудсуудыг хэрглэж ирсэн. За энэ санлын хуудсыг бол манай төхөөрөмж уншихтаа бол нэг 3 секунд орчимд уншдаг. За тэгээд одоо би дээр бүртгэл хяналтын дэд хорон дээр харуулсан тэр макет бол одоо 56 см буюу 22 инч. За тэгээд энэний хоёр тустай санлын хуудс болохоор нэг 6-аас 8 секунд унших хэмжээний ийм тооцоолтой болно. За тэгвэл ерөнхийдөө манай хэсгүүдэд төхөөрөмжүүдийг байрлуулахдаа 1500 сонгогчтой хэсгтэр бол хоёр төхөөрөмж байрлуулдаг. За 1500-аас доошо хэсгийн хороодууд дээр нэг төхөөрөмж. За бүр хөдөө орон нутгуудад бол одоо 200 бараг хүрэхгүй сонгогчтой ийм хэсгүүд байгаа. Эдгээр дээр бол одоо зөвхөн уншилтын хугацаа ачаал дээр тооцох юм бол тэр нормативоор бодвол энэ бол боломжтой гэж л үзэж байгаа. За, техникийн хувьд бол боломжтой гэж харуулж байна. Яг тодруулж асуух юм аа. Та? За, тухайн гишүүн тодруулж асууя. За, энэ нэг сонгогч над 50 хэдэн санчтай юу гэж юу наадах чинь дуустал нь уншихад хэдийн хугацаа зарцуулах вэ гэж би асууж байна. Одоо бүх нэрээ хүн уншин шттэ. Араар бичгдсэн нь уншихгүй гэж тооцож болохгүй. Тэгээ би хэлж байгаа төрийн байгуулалтын банк орон дээр яригдсан одоо энэ юуны тоо нэмэгдвэл гишүүдийн тоо энэ төр нэмэх асуудал энэ төр дараа нь бас мэрсэр яригдана гэдэг шүү. Тэгээд ирэх юм бол наад хуудсаж урдсанаа. Тэгэхээр ямар хугацаанд нэг сонгогч наад хуудсаж унших дуусах вэ? Хоёр дахь төр нэгдсэн бүртгэлээс шүүх гэдэг дээр та хэтэр нь ямар байр суурьтай байна? Дэмжиж гэнэ үү эсрэг байна уу? Одоо нэг хэсгийн хороон дор гаргаж өгсөн нэрийг нь тэр офлайн гормоор гаргаж өгсөн нэрийг нь баримтлах гээд байна уу? Энэ байр суурь чинь сонс. А, тоон гишүүний тодруулалт хариулъя. Ажлын хэсгийн 83 дугаар микрофон. Тухайн санал өгж байгаа сонгогч санлын хуудастайгаа танилцах санлын хуудсан дээр тэмдэглэгээ хийхэд мэдээж арай цаг хугацааны хувьд бол хуучинтай харьцуулбал урт болно. За тэгээд ч одоо сая хуулийн төсөлт явж байгаа намыг дугуйлна бас нэр дэвшигчийг бас дугуйлж болно. Тухайн намаас нэр дэвшигчийг дугуйлж болно гэдэг ийм бас юу арж байгаа учраас энэ бол бас сонгогчдод нэлээд маш сайн тайлбарлаж таниулах ийм ажил шаардагдах байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо тухайн хууль батлагдах юм бол энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор нэгэн сурчлагын ажил, таниулах ажил эрчимтэй сайн явуулах ийм шаардлага үүснэ гэж ингэж үзэж байгаа. Тэгээд нэг сонгогч бол сонгогч тухайн санлын хуудастайгаа танилцаа тэмдэглэх хугацаа бол бас хардсангуй уртснаа. Тэгвэл ерөнхийдөө ачаалал үүсэх юм бол энийг энэ дээр бол одоо багтахгүй хэмжээнд бол хүрэх. За. Амлангийн Адисрын гишүүн асуулт асууя. За энэ сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах одоо хуулийн төслийг маш дэлгэрэнгүй ярилцсан учраас би нэг давхардуулахгүйгээр тодорхой үндсэн дөрвөн ойлгомжгүй байгаа асуудал дээр тайлбар авахыг гэж бодож байна. За нэгдүгüрт нь энэ сонгуулийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн одоо 3 буюу сонгуульд оролцох нам өөрийн хүсэлтэд одоо хавсаргасан байх баримт бичиг буюу одоо 26-гийн 3-9 гэсэн заалтыг бол нэмсэн байна. За энэ нэмэлтээр намын дараа одоо улсын дээд шүүхийн лавлагаа тамга тэмдгийн улсын бүртгэлгийн лавлагааг одоо хавсаргах ёстой болж байгаа юм л та. За энэ